Бид нар түрүүн дандны мөхсөн бүлэг дээр чинь байгаль хамгаалалт бүлэг гэдэг их хурлтай чинь бүлэг байгаа. Тэгээ энэ бүлгийнхэн бас сайн ажиллаад энэ гаднаас нэг төсөл хэрэгжүүлж байгаа 600 сая долларын одоо олон улсын байгаль хамгаалалт энэ одоо байгууллагуудаас одоо 600 сая доллар гэдэг чинь юу вэ? 2.3 2.1 хэдэн тэрбум төгрөгийн төсөл байгаа. Энэ ямар төсөл юм гэхээр зэрэг энэ хуулиудыг ялангуяа энэ байгаль орчныг хамгаалах байгаль орчны асуудалтай холбоотой, бэлчээртэй холбоотой, энэ ургамал ус ургамалтай холбоотой, за цаашлаа зэрвэл энэ жижиг гар аргаар уул уурхай олборлдог ингээд энэ ер нь байгальтай харьцаж байгаа энэ олон харьцааг зохицуулж байгаа хуулиудын хоорондын уялдаа холбоог одоо хангах давхардлах хийдлийг арилгах ийм төсөл явж байгаа юм аа. Тэгээ энд албаот дээр явагдж байгаа хуйлнуудыг одоо явагдах орж ирж байгаа засгийн газраас өргөн барих гэж байгаа өргөн барьсан одоо их хурл дээр байгаа хуйлуудыг бол энэ нэрсийн нөгөөлөн гэсэн энэ жагсаалтанд оруулж өгсөн юм уу? Бид рүү асуулт асуух гэж байгаа эмчсэнгүй энэ жагсаалтанд оруулаад уулын энэ дунд оруулаад явчихвал их олон асуудал шийдэх юм байна. Ягаад бол гадны хуйлийн одоо фермүүд, хуйлчид за дээрээс нь дахиад тэр атлас гэдэг одоо бас ерөнхий технологи ашиглаад бас энэ хөгжүүлэлт хийчихсэн юм аргачлал сурулж байгаа нэг Европын компанид нар зөвлөх үйлчлэгээ үзүүлж байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр энэ хуулиудыг бол тэрэнд оруулаад эхнээс нь зэгцтэй явбал бол хэрэгтэй юм байна маа. Тэгээд одоо бидний нэг гол ойлголт бол энэ ургамал хамгааллын хуульгээд нэрнээс нь хүртэл харахад бол ургамал гэхээр бол мэдээж энэ таримл ургамлууд байгаа. За тэгээ манай ихэнх нутг бол энэ бэлчээр эзэлдэг энэ бэлчээрэл хамгаалах гэж ойлгодод байгаа шүү. Тэгээ бэлчээр хамгаалахад яг бодтой энэ хуульч нь хэрэгжигдлээд нэмэргүй оруулах юм уугүй эсвэл тэгээд нэг нэр төдий нэг хууль гаргах гэж байгаа юм уу? Энэ хууль бол хангалттай олон байгаа шүү. Одоо 7-8-900 хуультай хэрэгжүүлдэг хуулиуд гэж гаргаад ах ямар шаардлага байд. За дээрэс нь засгийн газараа тэгээл бүтэц нэмэл ингээл зардалч хэрэглэл нэмсэн ийм л юмнууд ингээл хийгээд яваад байх юм чинь. Засаг данхаагаад дээрэс нь хувийн хвчлийнханд нэг шахаад одоо ингээд данхаагаад нөгөө цээжин томтсон хоёр хөлн тулж явдаг толгуурууд нь наритдсан муутсан гэм л нэг сая хүчтэй салхи гарал унчхаар болсон эдийн засгтай болж иж одоо яах нь. Тийм яаралтай биш юм бол одоо энэ нэг татаад авчих хэрэгтэй энэ засгийн газар.